За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Эрүүл мэндийн яамнаас явуулдаг мэдээлэл зөвлөгөөний цаг маань эхэлж байна. За өнөөдрийн сэдвэр та бүхэнд коронавирусын үед ахмад настан архаг хууч өвчтөн хүмүүс юуг анхаарах вэ гэдэг сэдвэр өнөөдрийн зөвлөгөөгөө өгнө. За архаг хууч өвчин буюу амьдралын буруу хөвчлөлөөс шалтгаалan үүсдэг халдварч бус өвчлөлөөр дэлхийд нийт 41 сая хүн нас бардаг гэсэн тоо баримт байдаг. За эдгээр нь дэлхийн нийт нас баралтын 70% эзэлж байдаг. За зүрх судасны өвчлөлөөр нас баралтын ихэнх тохиолдол буюу 17.9 сая хүн нас бардаг байх нь хавдраар 9 сая, чихрийн шишнээр 1.6 сая хүн дэлхийд нас бардаг гэсэн ийм амжигтай тоо баримт байдаг. За манай Монгол орны хувьд 2010 оны хүн амын нас баралтын шалтгааны нийт 59% нь халдварч бус өвчин болон амьсгалын замын өвчлөлүүд эзэлж байна гэсэн тоо баримт байдаг. За эдгээр халдварч бус өвчлөлүүд маань хэрхэн яаж үүсдэггүй гэдэг эрсэл хүчин зүйлтэй холбоотой мэдээлэл та бүхэнд өгье. За халдварч бус өвчний анхдагч эрсэл хүчин зүйл буюу тамхины хэрэглээ, за тамхи татах, архины зогсгүй хэрэглээ, хөдөлгөөний хомсдол, зогсгүй хол гэдэг эдгээр эрсдлүүд маань халдварч бус өвчний анхдагч эрсэл хүчин зүйл маань болдог. За анхдагч эрсэл хүчин зүйл байснараа тодорхой хугацааны дараа халдварч бус өвчний завсрын эрсэл хүчин зүйл гэдэг бүлэг хүчин зүйл маань үүсдэг байх нь. За илүүдэл жим ба таргалт нь завсрын эрсэл хүчин зүйлний эхний эрсэл бол өхөн байна. За цусны даралт ихсэх, глюкозын хэмжээ ихсэх, өөх тосны хэмжээ буюу холестерины хэмжээ ихсэх нь халдварт бос өвчний завсрын эрсэл хүчин зүйл. За анхдагч эрсэл хүчин зүйл тодорхой хугацаанд байснараа завсрын эрсэл хүчин зүйл үүснэ. За завсрын эрсэл хүчин зүйл үүсснээрээ халдварт бос өвчин маань үүсдэг байх нь. Зөвхөн тохиолддог халдварт бос өвчлөлүүдэд зүрх судасны өвчин, чихрийн шижин, артерийн даралт ихсэлт, хорт авдар гэх мэтлэн зөнгөлөх өвчлүүд маань ордог байх нэ. За коронавирусын тархалтын тархалт өндөртэй байгаа энэ үед бүх насныхан коронавирусээр өвдөх өндөр эрсдэлтэй байгаа. Тэгэхээр бүх насны хүмүүс бол энэ коронавирусын халдраас сэргийлэх одоо заавар зөвлөмжийг даах шаардлагатай байгаа. За өнөөдрийн зөвлөгөөний дагуу ахмад настан, зүрх судасны өвчтөн хүмүүс, чихрийн шижин, артерийн даралт ихсэлт, хавдар, бөөр амьсгалын замын өвчин, за дархлаа бууруулах эм хэрглэж байгаа хүмүүс хэрхэн сэргийлэх вэ гэдэг зөвлөмжийг та бүхэндээ бас өгье. За юун түрүүнд эмчийн хяналтандаа тогтмол байх. Хяналтын эмчтэйгээ тогтмол холбоо харилцаатай. За эмчийн зөвлөгөөг бол дагах шаардлагатай. За эмийг эмчийн зааврын дагуу хэрэглэх. За тухайн даралтны эмээ өдөр тодорхой цагт уух ёстой бол тухайн цагтаа яг эмээ уух шаардлагатай байна. За яаралтай үед холбоо барих хүний дугаар болон байгууллагын дугаарыг өөрт ойр байрлуулах шаардлагатай байдаг. Тэгээд гинтийн ямар нэгэн асуудал үүссэн үед холбоо барих утасны дугаарудаа бол тодорхой байх шаардлагатай байгаа. За мөн давс, чихэр, өөх тос багтаа хүнсний бүтээгдэхүүнүүдийг түлхүү хэрэглэх нь байна. За халуун бүлээн шингэн зүйлийг ойр ойрхон уухыг зөвлөж байгаа. Мөн сайн унтаж амрах. За аль болох тайван стрессгүй байх хэрэгтэй. Мөн аль болох ядрахгүй байх хэрэгтэй. За дулаан хувцлах, даахгүй байх ёстой. Хавар намрын улиралд бас нэмгэн хувцлах тохиолдлууд ажиглагдж байдаг. Тэгэхээр даахгүй дулаан хувцлаад өөрийнхөө хувцсыг бас тохируулж өмсөх нь байна. За мөн хөнгөн дасгал хөдөлгөөнийг тогтмол хийх шаардлагатай байгаа. За ханиаж найтаж байгаа хүнээс аль болох хол байна. За мөн 2 метрийн цайгаа бол бас баримтлахыг зөвлөж байгаа. Олон нийтийн газраар явахгүй байх. Боломжтой бол олон нийтийн газраар явахгүй байхыг зөвлөж байна. За бүр онцгийн шаардлага гараад олон нийтийн газраар зорчиж байгаа бол 2 метрийнхаа цайг баримтлах хэрэгтэй. За гараа тогтмол савандаж угаах. Тохирцсон тохиолдол бүрт гарыг савандаж угаах шаардлагатай. За амны хаалтаа тогтмол зүүнэ. За эдгээр зөвлөгөөнүүдийг өгж байна. За эрүүл мэндийн яам болон нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс
халдварт бас өвчтэй хүмүүс бүх насныхан зориулсан мэдээлэл зөвлөгөөнүүдийг гаргаж байгаа. Тэгэхээр та бүхэн сошиал медиа болон веб хуудсууд, Facebook пэйж хуудсаар нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, эрүүл мэндийн яам, холбогдох байгууллагуудын цахим сүлжээнээс хамгийн үнэн зөв бодиттой мэдээлэл зөвлөгөөнүүдийг авахыг та бүхэндээ бас зөвлөж байна. За, ингээд анхаарал хандуулсанд баярлалаа.